эмэгтэйчүүд ирэх, гендерийн тэгш байдал, төрийн албаагч ирэх. За тэгэл одоо ахмуудын ирэх, хэвэл мэдээллийн ирэх чөлөөг л одоо баахан асуудал ярьж байгаа. Энд хамгийн яригдахгүй байгаа мөртлөө хамгийн их ярих хэвээр анхаарах хэвээр асуудал хаягчаад байгаа. Энийг хувийн хөвчлийнхний ирэх ирэх чөлөө гэдэг юм. Татвар төлөгчдийн, хэлэг бүтээгчдийн, ажил олгогчдийн. Тэгэл одоо тэр хүмүүс гэж өдөр юм уу? Мөрөөдөө ажил олгодог, татвар төлдөг, баялаг бүтээдэг. А түүнээс нь төрийн албаагч, ахмуудууд, эмэгтэйчүүд, хүүхдүүд бүгдээр одоо бид нэр хүртээд явж байгаа цалинга аваад, хүүхдийн мөнгө аваад, тэтгэвэр тэтгэмжээ аваад. Төрийн одоо эмнэлэг сургууль гэх бүхий л одоо зардлууд тэндээс гарч идэг. Тэд нар хүн болгон шовдорж идэг, хүн болгон дээрхэлж идэг. Улс төрчдөн дээрхэлдэг, хууль хяналтынхан дээрхэлдэг, хэвэл мэдээллийнхэн дээрхэлдэг. Энэ хүмүүсийн одоо энэ хүмүүсийн эрхийг яах вэ? Одоо тэд нар ч ерөөсөө Монголд бизнес хийж чадахгүй, ерөөсөө төртөө холбоотой юм хийж болохгүй юм байна. Энэ улс төрчдөө сэтгэл мэдээллийнхнаас энэ төрөөс аль болох хол байх юмсан яаж амьдрах вэ гэдэг ингл. Үнэхээр одоо хэцүү болцсон байна л да. Тэгэхээр эдгээр хүмүүсийн эрх ашиг хин хамгаалах юм бэ? Эдгээр хүмүүсийн эрх ашиг яагаад хөндөгдөд байгааг хүний эрхийн үндэсний комиссийн олж харахгүй байна. Энэ асуудал дээр таа бүхэн одоо ямар бодлого барьж байгаа цааш яах ирнэ. Энийг нэг ярьж өгөөч бас. За хоёрдугаарт нь энэ хэвэл мэдээл юу захиалгатай төлбөртөө хүн гүтгдэг, худал мэдээл тараадаг, шантажилдаг сэтгүүлч нэртэй нөхдүүд байна. А яг жирийн одоо юу гэдгийг шудраг хуулийн хүрээнд үйл ажиллагаа явуулдаг сэтгүүлч нь тэднийг сэтгүүлчэж битгий хэлээч. Наа чи зүгээр шантаж чинь штэ. Бидний одоо салбарын нэр хүнд гутааж байгаа штэ гэж ярьдаг. Энэ хэд нөхтгийг одоо бас яах штэ. Эдгээр чи одоо хатанд гарлаа тий. Тэгэл хаас агуул хүн гүтгэе явж байдаг. Хүн гутаагаа явж худал мэдээлэл тарааж байдаг. А тэндээ одоо юу гэдэг хулгайч хэдэн улс төрчдийг ашигладаг бас тий. А тэрний захиалгын өгч нь хулгайч хэдэн улс төрч өгч байгаа байхгүй юу? Захиалгыг нь. Тэгэл хулгайч хулгайчийг бариараа гээл баахан хашгирдаг. Тэгэнгүүтээ бүгдээр хулгайч болцсон. Улсын хурлын 76 хулгайч. Засгийн газрын гишүүд сайд нар бүгд хулгайч, төрийн албаагч нар бүгд хулгайч. Яагаад бол өөрөө баригдахгүй тулд бүгдийг хулгайч болгож зарлуулдаг, зарладаг, захиалга өгдөг, мөнгө төлдөг. Яагаад бол өөрөө ганцаараа хулгайч нь баригдчих гээд байгаа учраас бүгд хулгайч болох гэж. Ингээд эцэст нь төрийн нэр хүнд ундаг. Төрд итгэх ард нь итгэл алдардаг. Энэ асуудал дээр таа бүхэн бас одоо яах хэрэгтэй юм бэ? Энд дээр одоо бодож байгаа санаж байгаа зүйл байна уу байхгүй одоос. Одоо ард түмчээрөөс тийм сайн юм, сайхан юм тийм үү? Монголын төр засгийн бодлого үйл ажиллагаа зөв юм гэж сонсгоо билчиж. Тэгэл хэдэн хулгайч нар захиалгатай төлбөртөө шантаачин хэдэн сэтгүүлч нэртэй нөхдүүд мөнгө төлдөг. А тэд нар бүгдийг харлуулдаг. А тэрийг тойрсон бүхэн хэрүүлэл явдаг. Ийм л болчоод байна л та. Тэгээ энэ дээр одоо манай энэ хүний эрхийн үндэсний комиссийн юу хийх энэ талаар мэдэж гинөө мэдэрч гинөө бас тийм. А өөр одоо юу гэдэг хүүхдийн эрх, эмэгтэйчүүдийн эрх одоо тийм. Гэхдээ ингээд нилээ одоо шударга гас гэхэл нилээ л яриад л байдаг одоо энд зөрчигч чинь тэгж нэгэл. А гэтэл энэ асуудлууч хаягчаад шүү дээ. Энэ дээр одоо бас ямар байр суурь, ямар бодлого анзаарч мэдэж байгаа зүйл нь ямар За 82 хэмжээд. За Бямцагт гүшүүний нэгдүгээр асуултанд мэдээлэл хий. За аж ахуй эрхлэх хэрэгтэй холбоотой 2021 оны хүний эрхийн форум гэж зохион байгуулсан. Энэ дээр бизнес ба хүний эрх гэдгийг тусдас сэдвийн үүрэг татварын эрх зүй, за төсвийн эрх гэдэг те энэ төсвийн хуваарлалтай холбоотой асуудлыг бол авч үтсэн. Яг хүний эрхийн үндэсний комиссийн ихтгэл тухайлан юм аж ахуй эрхлэх эрхийг бол өмнө оруулж ирсэн. Энэ сүүлийн 5 жил бол оруулаагүй байх. Тэгэхээр энэ жилийн тухайд энэ аж ахуй эрхлэх эрх ялангуяа хувийн хөвшөлт ажиллаж байгаа хүмүүсийн хөдөлмөрлөх эрх, за энэ бизнес эрхлэх орон зайтай холбоотой асуудлыг бас авч үтсэн зүйтэй байна гэдэг саналыг хүлээж авч байна. За баярлалаа. За хүн дөр хоёр дахь асуудал бус асуултанд ойлгоо. За 86 нарант бай.
За хэвлэл мэдээллийн салбарын одоо хараат бус байдал төлөвшөлтөй холбоотой асуудал хөндөгдөж байна. Тэгэхээр ерөөсөн өнөөдөр одоо энэ хэвлэлийн эрхчлөөний талаарх дотоод гадаадын бүх судалгаагаар Монгол улсын хэвлэл мэдээллийн салбар улс төр эдийн засгаас хамааралтай дээрэс нь өөрөө нөгөө зах зээлийн жамаар хэрэглэгчээс одоо ашиг орлого олоод хараат бус үйл ажиллагаа явуулах боломжгүй байгаад байгаа учраас энэ нь энэ хамааралд их эмзэг болгож байна гэсэн ийм дүр зураг гарч байгаа. За үндэсний статистикийн ороо хэвлэлийн хүрээлэн Globe International гэдэг дотоодын байгууллага хил хязгааргүй сэтгүүлчлэгэд олон улсын байгууллагуудын дүгнэлт ер нь бол яг одоо нэг ийм чигтэй байгаа даамаа. Тэгэхээр бид нар энэ иргэний оролцооны эрх зүйн зохицуулалт гэдэг 2 дугаар бүлэгт санал болгож байгаа асуудал бол ерөөсөө л улсын их хурлд хандсан эрх зүйн зохицуулалтаа ингэж сайжруулъя гэсэн тодорхой саналуудыг оруулсан юм. Энэ дээр хэвлэл мэдээллийн одоо байгууллагуудын тухайд бол нэгдүгээрт нь мэдээж хараат ус байдал олон ургалч байдлын дэмжихийн зэрэгцээгээр ил тод хариуцлагатай ёс зүйтэй байдлыг нь дэмжих шаардлагатай. За энэ хүрээнд тэр хэвлэл мэдээллийн байгууллагыг хэн эзэмшээд байгаа юм бэ? Ямар байдлаар санхүүжээд байгаа юм бэ гэдэг ил тод байдлыг бий болгоё. Сэтгүүлчийн ёс зүйн хэм хэмжээг мөрдөх редакц хэвлэлж нийтлүүлсэн мэдээлэлтэй холбоотой хариуцлагыг хүлээх тэр холбоотой эрх зүйн зохицуулалт иргэний редакцийн эсрэг гомдол гаргах энэ одоо журмыг бий болгох мэдээллийн салбар өөрөө хараат бус үйл ажиллагаа явуулах мөн чанартай учраас өөрийгөө зохицуулах, өөрөө ёс зүгээс ахиулах, сэтгүүлч сэтгүүлчтэй чиний буруу байна штэ гэдэг энэ одоо үг хэлэх, тэгээ сэтгүүлч нэр хүн дээрээ салбартаа одоо юу гэдэг юм хэр удаа оршин тогтнох ухаан мэрэгжлийнхаа хувьд гэдэг энэ өөрийнх нь би даасан зохицуултыг бий болгоё гэсэн үзэл санаагаар бичигдсэн энэ одоо эрх зүйн зохицуултыг улсын хурлд бид санал болгож байгаамаа. За бямцагт шин тодруулжсан. Хүний эрхийн үндэсний комисс хацх шүдгүү байгуулга байсан. Улсын их хурл хуулийг баталж өгөөд хацх шүдтэй болгоод өргөжүүлээд улам бэхжүүлээд дэмжиж ажиллаж байгаа. Гэтэл одоо нийтлэг илүү анхаарах зүйлдэд та нар анхаарахгүй байна. Монгол улсын үндсэн хуулийн төв хүний эрх, нэр төр, алдар хүнд, хувь хүний нууцыг хуулиар тогтоо хамгаалны заацсан. А гэтэл үндсэн хуульд заагдсан хүний эрхийг зөрчөөд өчтө цаанч. Захиалгата төлбөртөө шантаачсан сэтгүүлч нэртэй нөхдүүд худал мэдээлэл тарааж ийн хүнийг гүтгэж гүжирдэж байна. Гэтэл энэ дөр одоо юу гэдэг нэг ерөнхий одоо тий, ерөнхийдөө ингэчүүл бахаа тунхын шин чанартай мэрэ сумааргүй байна. Тодорхой бодиттой үрдүн гаргаж ажил хиймээр байна. Хавтгаарлаа штэ. Үүнээс чинь болоод Монгол төрийн нэр хүнд гэдэг юм шиг байхгүй болж байна. Өмнөс чи болоод Монголын ард түмний төрд итгэл алдарч байна. Энэ чи өөрөө үндэсний аюулгүй тусгаа тогтнол юм. Монгол үндэсний дархлаа. За хүн дөр гарвал 81. За бимцэг даргын асуултанд хариулъя. За юуны өмнө хүний эрхийн асуудал нэгдүгээр асуудлаас нь бас нэмж тайлбарлаад явъя. Хүний эрхийн асуудал бол төр иргэн хоорондын харилцаанд илүү одоо яригддаг асуудал байгаа. Өөрөөр хэлбэл төрийн одоо зүгээс хүний эрхийг зөрчихгүй байх тал дээр бол хяналт тавьдаг ийм одоо механизм байдаг. За иргэд хоорондын харилцаа бол илүүтэйгээр нөх хууны хүсэл зориг дээр үндэслэж иргэд хооронд бий болдог харилцаа учраас төдийлөн бол бас яригддаггүй. Тэгвэл мэдээж иргэ хувийн эмчил буюу энэ аж ахуй бизнес эрхлэл эрхтэй холбоотой бол асуудал бол байдаг. Энэ дээр бол хүний эрх хэмцэний комисс одоогоор бол хийсэн одоо ажил бол байхгүй байна. Тэгвэл бол энийг ирээдүйд бол төлөвлөж хийнэ гэж бол харж байгаа. За олон нийтийн сүлжээнд хүний эрхийг халдж байгаа, хүний эрхийг зөрчиж байгаа нэр төрийн. За хүн дөрөв дэх тодорхой хариулыг гүйцэж хариулъя. 81. За тэгэхээр хүний эрхийн үндэсний комисс ирж байгаа энэ зарим гомдлуудыг бол шалгаж холбогдох арга хэмжээг бол авж ажиллаж байгаа гэдгийг бас танд мэдэгдэе. За дээрэс нь энэ хэвлэл мэдээллийн зөвлөлт бол хандаж яг одоо хүний гүтгсэн эсвэл одоо ёс зүй дөрчил гаргасан ийм хил мэдээллийн хэрэгслүүдийг бол шилжүүлж шалгуулах ийм одоо ажлыг бол зохион байгуулж байгаа. Тэг манай хүний эрхийн комисс их санаачлагтай ажиллаж байгаа. Энэ тайланд олон санаачлаг гаргаж байгаа их сайшаалтай байна. Агс төвшл гарч байна. Тэгтээ таад энэ шоколад ерөөсөө юм социалист эрх зүйн шоколад авсууд юм байна гэж үнэхээр сарахгүй.
бид нэр шалгаж байгаа төр шалгана гэсэн. Тэгээ үндсэн хуулийн 16 дугаар бүлгийн утга агуулга тэгээ 17 дугаар зүйл заасан үүргийг та нар сайн ойлгоч хэл гэж хэлээд байгаа шүү дээ. Тэгээ энэ хууль хэрэгжихэд яг ингээд нэг социалист хэрэгцүү заавал төр хянах ёстой. Төр томд гаргана. Хүний эрхийн комитетийш хэвлэлийн зөвлөл рүү шаардлага санал тавьсан. Ийм юмар ч хууль хэрэгжих хэл байх. Гэхдээ тэр үндсэн механизм ийм байгаа шүү дээ. Одоо энэ хэвлэлийн хэвлэлийн хуулийг ч үздлээ. Тэг нэг нэг гэсэн бас л тийм санкцууд олох ус хүний эрх бусдын эрх хэрэгчлөөгөр хязгаарлагдана гэсэн үндсэн зарчим дээр тулгуурлаад бусад хүний талаар бичих болвол сэтгүүлч ба хэн нэгэн иргэнч ба шүүмжлэх болвол болноо. Бүрэн эрхчлөөтэй агагцуу тэр хүний эрхийг хүндэтгэх гэсэн үндсэн хуулийн 17 дугаар зүйлийн тэр үндсэн хуулийг дээдлэл захих хүний эрх нэр алдар хүндийг хүндэтгэх гэсэн үүрэгтэй байгаа байлдаад тэр хүний эрхийг хүндэтгэж байгаа учраас яг адилхан хэмжээнд өөрт нь эцалт тавих хэрэгтэй. Бусад улсуудын хэвлэл мэдээлэл эрх чөлөөний хууль яаж хэрэгжиж тэднэрт хаал цензуур тавьж болохгүй бүх юм их нь гагцгүй тэр хүнээс өөрөөс нь өөрийгөө хамгалах хүний эрхийг няцаах эрхийг хангаж өгөх ёстой. Телевиз бол яг адилхан цагаар за энэ иргэн хонгийн талаар бичиж байгаа бол хонгоос өөрийнх нь няцаах эрхийг яг адилхан цагт нь эфирийн цаг зарцуулах ёстой. А хон өөрөө би няцаалт өгөхгүй бол тэр нь баримтлалтаа үлдлээ. Сонд хэвлэлээ яг адилхан хэмжээтэй дандаа энэ CNN ч олон улсын хэвлэл мэдээлэл бүх энэ тентхийн сарын хэвлэлээр яг адилхан хэмжээтэй тэнцвэртэй мэдээлэл гэж тэнийг хэлж байгаа. Хэрэв тэнцвэртэй мэдээллийн цэцэрчмөг хэвлэлийн эрхчлэлээр цуурсэрч. Тэгэхээр хонгийн талаар очиж бол хон өөрийгөө хамгаалахыг сонд яг адилхан хэмжээтэй зай гаргаж гэнэ. За би ингээгүү тэгээгүү. За энэ хоёроос харин үнэн бодтойг нь уншигч мэдэх эрхийг тэгж хангана. Иргэний мэдэх эрхийг. А тус хөвлөндөл эрхэлчихсэн шүүхш байхгүй хэнийг шууд яллаад буруутгад юм биш. Одоо ингээд хавтгаараад байгаа юм болохоор ингээд тэнцвэртэй мэдээлэл тавилаа. Аль нь үнэн бодтой вэ гэдгийг хүндэл ялах хэрэг нэг чинь. А хэрвээ энийг тгээгүй байвал тэр хууль хяналтын байгууллагада юм уу хүний эрхийн комитет юм ханд миний эрхийг хангаагүй байна. Ингэвэл хэрэг маргаан хэн шийдвэрлэх маш амархан. Тэгэхгүй бол одоо ингээд хэнийг нэг биччихлээ цагдаа тандлаа нөгөө утх нь цагдаагийн үүсэхэж хууль хяналтын байгууллагууд дээр баахан байлаа. Тэгээ тэр оронд нэр хүнд нохордог нь хордоод хорхгүй л хорхгүй усаар гаад ингээд замхраад болох болдог. Сүудэр нь үлдчихдэг, толгой нь үлдчихдэг. А ийм тохиолдолд маш тэр хэвлийн зөвлөлч нь шууд ханддаг байхгүй юу? Хэвлийн ёс зүйн зөвлөлч нь энэ сэтгүүлч энэ няцаах эрхийг хангаагүй байна. Иргэний эрхийг, үндсэн эрхийг хангаагүй байна. Ингүүл ингээд хэрэг маргаан шийдвэрлэх юм чи таана. А түүнээс одоо сэтгүүлчийг юу гэж үчих юм? Ингээд сэтгүүлчийн эрхчлөөчтэй хэвлэлийн эрхчлөөчтэй дэдлэгдэн хэн нэгэн хууль хяналтын байгууллага юм уу хэн нэгнээр хязгаарлуулахгүй. Тэгээ ийм агуулгаар хууль бичсэн болов уу гэдээ ингээд харсан тэр чинь зүгээр л дандаа тэгж болохгүй ингэж болохгүй яс зүгээр эрхим хэмжээгээр зохицуулагдахгүй. Тийм агуулга бичсэн юм байна. Тэгэхээр энэ яг социалист агуулгаар хууль бичиж байгаа. Хэн нэгэн хүн төр зохицуулах ёстой гэсэн. За самдын бямцэг төшөнд тодруулчихсан. Их хурлын дараа үндсэндээ сая бол гол санаа илчлээ. Гомдол тийм үү? Өргөдөл гарах юм бол бид шалгана. Тэгэхгүй бол одоо шалгах боломжгүй гэдэг байдлаар үтээ хандаач. Энэ хүний нэр төр алдар хүндтэй гутаадаг, доромжилдог, гүтгдэг, худал мэдээлэл тараад асуулах газар авлаа. Энэ их хурлын 76 шин 76 бол хулгайч бишээ, хууль зэрэг хүмүүс бишээ. Цөөхөн бас тийм хүмүүс байж магадгүй. Гэтэл бүгдийг нь харлуусраад ингээд энэ 76 шиг 76 бол холгаач болчих шин. А энэ төрийн чинь нэр хүнд алга болчих шин гэдэг. Унж ийн. Төрд итгэ арт түмний итгэл алдарч байна. Энэ нэцтэй Монгол улсын үндэсний аюул гэдэг тусгаар тогтлолд ноцтой аюул занал учруулнаа. А тэр агуулгаар нь та нар хараач. Тийм болохоо үндсэн хуулийн заасан тийм үү тэр хүний нэр төр алдар хүнд тийм хамаагүй халддаг асуудлыг эргүү хуулийн заасан хүнийг гүтгэж гутааж болохгүй худал мэдээлэл тарааж болохгүй гэдэг заалтуудыг хэрэгжүүлэх тал дээр та нар жоохон санаачлах гаргаач. Санаачлах гаргаач. Тэр шүүмжилж ялж бичиж болно. Хэвлийн эрхчлөөг бүрэн нээлттэй гэдэг галцгүй няцаах эрхийг ангаал болохгүй. Тэгэхээр шууд за ганц зөргийн тэмүүлэн гэж бас за хүний эрхийн асуудал өөр суурь асуудал. Хүний эрх хэрэгчлөө Монгол Улсынхаа үндсэн хуулийн дэш тэр
Ерөөсө Монгол улсын бүр иргэд байдлын дараа 2 дугаар бүлэг дээр хүний эрх хэчлөөний асуудал бол суурилж орж ирсэн. Тэгэхээр энэ дээр бол яг өөрө өргөн хүрээтэй том сэдв. Бид нар бусад бүхэл асуудлыг ярьж болно. Хүүхэд төгшөд, эмэгтэйчүүд, залуучууд, төрийн албаа гэх зэрэг. Би зүгээр эндээс нэг онцлох гэж зүтдэг зүйл байна. Байнгороон дээр хэлцэгдэн хэлсэн. Хөдөлмөрлөх эрхтэй холбоотой асуудлаа. Хөдөлмөрлөх эрхтэй. Өнөөдөр нийт Монгол улсад магадгүй төрөөс салиа авч байгаа 220-30 мянган төрийн албаагч нар байгаа болвол үүний 60-70 мянган буюу 20-30% нь бүрдүүлж байгаа нь бол босрлын салбарын багаа. 2017 он төрийн албаны тухай хууль, босрлын тухай хуулиудад нэмэлт өөрчлөлт оруулад босрлын салбарын томилгоог нь хэвтэй буюу бүх улс төрийн албаны шалтнууд сум дүүрэг нийслэлийн засаг дарга нар томилдог болсон. Энэ хууль 17-нд батлагдсанаас хойш 2 жилийн дотор бүх Монгол улсын нийтэд энэ 700 гаруй сургууль, 1000 гаруй цэцэрлэг, 1700 гаруй байгууллагын эрхлэх захирлуудын 50-60% нь бол бүгдөөрөнгө нь халдж байсан багт. Бүгдөөрөнгө нь халдж байсан. Буцаагаа тэнийг томилсон 30-40% дандаа мэрэгжлийн бус юмсууд энэ салбарт байгаагүй. Хин нэг улс төрчдийн гар хөл болсон. Засаг дарга болоод улс төрийн албан агч нарын улс төрийнх нь ажлыг нь хийдэг л юм хүмүүсүүдийг томилж байгаа. Тэгээд мэрэгжлийн бус хүмүүсүүд тэр салбарт очоод энэ 1700 гаруй сургууль цэцэрлэг дээр ч очиж удирдах албан тушаалд эрхлэхээр тэдний ард байгаа тэр 60-70 мянган босрал сургууль цэцэрлэгийн салбарт ажиллаж байгаа энэ албан агч нарыг чинь бүгдөөрөнгийн ажлын байрны дарамт эргээд энэ салбартаа тогтворгүй байдлыг үүсгдэг, халдаг чөлөөлдөг, дарамталдаг, улс төрийн нөлөөлөлтөд үйл ажиллагаанд авч ажилуулах гэдэг. Ажлын байртаа маргаан, хөдөлмөрийн маргаанууд асар ихээр гарсан.